За, залуухан сайхан талбан бэрүүдийн маань нэгэн манай Цэрэнганд энэхүү сайхан шагналын, энэхүү сайхан алдар хүндийн эзэн болж байгаад уурхайчид хамт олон талархалтай сайхан байна. Баяр хүргэе. За, чанар хяналтын хэлтсийн дархан бэр Махмедийн Цэцгээ таныг урьж байна. За, хадам дүү Насанбат хүрэлцэн ирсэн байгаа. Энэ шагналыг мөн хамтдаа гардуулнаа. Баяр хүргэе. Эрхэм мэндийн зочдоо шагнал гардуулах ажиллагаа маань алдаршуулах ёслол маань үргэлжилж байна. Эрдэс сүлж компанийн дархан бэр Ёндонгийн Чулуун цэцэг таныг урьж байна. За, манай зочдын хамтаар хадам дүү Мөнхтуяа мөн хүрэлцэн ирж нөгөө шагналыг гардуулан өгөх гэж байна. Баяр хүргэе. Автотээврийн байгууллагын дархан бэр Дэмчигийн Чүсрий таныг урьж байна. За, шагналыг хамтдаа гардуулахыг хүсэж хадам эгч Оюунбилэг хүрэлцэн ирснийг дайснаа хөтөлмөрье. За, шагнал гардан авч байхын зуур бас гэр бүлийн зургийн цомог та бүхний өмнө бас дэлгэгдэж байгаа. Та бүхэн үзэж сонирхож байгаа гэдэгт итгэлтэй байна. За, энэ үйл ажиллагаа маань уламжлал болон явагдана гэдгийг та бүхэнд хэлсэн. Дахин халуун баяр талархал хүргэе. Барилга засварын цехийн дархан бэр Хөрвсөрөнгийн энх уянтыг урья. За, хадам ээж Бажин аваа Бэрдэ энэ сайхан шагналыг дархлан гардуулж өгч байна. Залуухан сайхан дархан бэрүүдийн маань нэг манай энх уян энхүү хадам ээжээс энэ хүндэтгэлийг хүлээн авч байгаа тарган сайхан мөч үргэлжилж байна. Баяр хүргэе. За, Эрдэнэт сүрлийн цогцлборын дархан бэр пионерын энх саруул таныг урья. Одоо над шунтаг орж ирээ. Баяр хүргэе. Энх саруулаа. Баярлалаа. За, энэ сайхан шагналыг гардуулж өгсөн хоёр хүндэт зочиндоо баярлалаа. Эрхэм хүндэт зочид эрхэмсэг дархан тэргүүдээ. Баянтөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга түүний тамгын газрын дэмжлэгээр Уурхайчин соёлын ордонд анх удаагаа зохион байгуулж байгаа Дархан бэр алдаршуулах ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд зориулан нэгэн сайхан уран бүтээл мэндэлсэн. За, энд хуралдуулсан та бүхэн маань хамгийн анхны сонсогчд нь болох учиртай. Ингээд тайзнаа дуу гэрдэн чуулгын дуучин Давагдорж ирж байна. Яруу найрагч Батжаргалын шүлэг, хөгжмийн зохиолч Цэрэндондын хөгжим Дархан бэр дуу анх удаагаа энэхүү тайзнаа эгшиглэх болно. За, ийм сайхан дуу шинээр мэндэлж байна. Та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За, энэхүү ёслолын үйл ажиллагаа маань манай Дархан бэрүүдэд энэ үйл ажиллагааны дараагаар тодорхой хугацааны дараа бид нар цаг зарлж байгаад DVD бичлэг болон гэрт нь хүргэгдэн түгээгдэнэ. Тэгэхээр энэ дууг гэртээ өдөр болгон эгшиглүүлж сонсож ингээд дуртай дуугаа болгоорой гэж ингэж уриалах байна. Эрхэм мэндит зочдоо энэхүү Дархан бэр алдаршуулах ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа маань өндөрлөж байна. Үндэс угсаа буян заяам дандаа дэлгэрч, үйс бүтээл нь үргэлжид ариун цагаан байх болтугай. Удмын хэлхээн тасрахгүй буянтай болтугай. Улс гүрэн минь нандан бадрах болтугай гэсэн ерөөлийг өргөн дэвшүүлье. За, манай Дархан бэрүүд яг энэ суудал дээрээ дурсгалын зураг бас харуулах ёстой.